Садаг түүхийг бүтээсэн 90 жилийн замнал минь цагаан сэтгэл ариун хөдөлмөрөөр бичигдсэн юм. Цагийг залган нутгаан өвлөх хойчстон цааш нь уламжлах баялаг намтартай өглөө. Өрнөн хөгжилтэй өссөн нутгаан дамжуулан өгөх өвгдөөн дээдэлж үгийг нь сонсдог бидний үе өнгөрсөн ирээдүг холбох үүргэн биелүүлэн өнтэй нутгийнхаа түүхийн ган хэлхээс боллоо. Сайнцагаан сумынхаа 90 жилийн ойд зориулж одоо нийт сайнцагаанчуудаа, дундговчуудаа Сайнцагаан сумынхаа түүхт 90 жилийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. За манай сумын бүтээлч ард түмэн бол одоо сумынхаа 90 жилийн ойд өндөр амжилтаар одоо ухтаж байна. Бид 90 ажлыг төлөвлөд 90 ажлаа одоо амжилттай зохион байгуулж хотынхаа өнгө үзэмжийг өдөө аж ахуйн чиглэсэн олон ажлуудыг одоо амжуулж хийлээ. За худаг усаа одоо шинээр гаргалаа. Өвс тэжээлийн нөөцийг хадгалах одоо агуулгатай боллоо. Иргэддээ үйлчлэх ургаан машин авлаа. За мөн аймгийнхаа төвийн өнгө үзэмжийг сайжруулах тал дээр иргэд аж ахуй нэгжлэгээ олон ажлуудыг хийж энэ ойгоо өгтлээ. Аймагтаа бид анх удаа LED дэлгэцийг одоо төв талбайдаа байрлуулж энд одоо мэдээллийн асуудлыг сайжруулж ингэж явж байна. Сүүн цагаан Сайнцагаангээ сонин сар болгон гаргаж иргэддээ одоо хийсэн ажлаа хийх гэж байгаа ажлаа өргөж байгаа. За манай Сайнцагаанчууд бол түүхэн сайхан уламжилттай ард түмэн мал аж ахуйн одоо сайхан өсгөлөө 207.6 мянган мал тоолуулсан. За сумын ажил үйлс бол бас өөдрөг байгаа. Сүүлийн 6 жил дараадан санаачлалтаа сайн ажилласан гэсэн ийм үнэлгээгээр 15 сумаа хошуучилж 3 удаа нь одоо эхний байр эзэлж ингэж ажилдаа. Энэ ажил бол зөвхөн одоо Сайнцагаан сумын засаг даргын тамгын газрын хамт олонны ажил биш. Манай Сайнцагаан сумын иргэд хөдөлмөрчдийн одоо ажил гэж бодож байгаа. За манай Сайнцагаанчууд бол энэ ой өгцсөн ажилд маш сайн идэвхтэй оролцлоо. Байгууллага аж ахуй нэгж өнгө үзэмжээ сайжруулж гадны хаягаа одоо сайхан болголоо. Цэцэг ногоо сайхан тарж ургууллаа. Орчноо сайхан тогтчууллаа. Манай иргэд ч гэсэн одоо хашаагаа сайхан зогсдож, жигдрүүлж, хаягжуулж, гэрэлтүүлгэн бас боломжоор тавьж ингэж одоо сайхан өгтлээ. За энэ ажилд манай иргэд, манай засаг даргын тамгын газрын хамт олон, манай одоо багийн дарга нар үнэхээр одоо итэг зүтгэл гаргаж ингэж ажиллалаа. Манай Сайнцагаан сум байгуулагдсан түүхт 90 жилийн түүхэнд бол манай Сайнцагаан сумыг одоо авч явж ирсэн үеийн олон сайхан дарга нар байдаг. Энэ олон сайхан дарга нарын одоо ажлыг бид үргэлжлүүлж явж байгаа гэж ойлгож байгаа. Тэдгээр одоо дарга нарын хийсэн, бүтээсэн ажлуудыг бид үргэлжлүүлж цаашдаа ч одоо олон ажлыг хийхээр ингэж төлөвлөж явж байна. Манай одоо Дашцэг дарга, Тогоо дарга, Ажиа дарга, Төрват дарга гэдэг энэ дарга нар маань одоо Сайнцагаан сумынхаа төлөө бүхий л одоо ажил амьдралаа зориулсан олон сайхан ажлуудыг одоо хийж гүйцэтгэж байсан ийм сайхан дарга нарыг бид энэ түүхэд он жилүүддээ бас дурсаж ярихгүйгээр одоо өнгөрч болохгүй маа. Сайнцагаанчуудаа 90 жилийнхаа ойн одоо мэндийг дахин дэвшүүлж та бүхэндээ эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсээрээ. Дундговь аймгийн Сайнцагаан сум. Энэ нутаг бол өн эртнээс монголчуудын өлгийн нутгуудын нэг хэсэг байсаар ирсэн ариун дагшин газар орон. Мөнх тэнгэрээс заяат галын удамд бидний дээдэс их хөнгөрөн сүмб нэрэн улсын цагт хааны шууд мэдлийн төвийн төмний нутаг байж их дан улсын үед язгуурын монгол аймагуд энэ нутаг байж Чингис хааны байгуулсан их Монголын эзэнт гүрний үед язгуурын улс мандан гарсан
ариун газар орон хар хурам хэвийн газар байсан. Өрд архалх нь Батмөнх Даян хааны отгон хөвөн Гэрсэнз Жалайр хунтайжин эзэмшил болон түүний 7 хүүхдийн хувь өмч болжээ. За манай говийн хайрхан бол дайчин байсан хөшөөний нутаг Далай эргээдийн нутагт орчин тогтсон ийм сайхан шүтлэгтэй уул бай тийм ээ. Энэ уулын лос эднэн гэвэл 18 настай ноён хөлөстэй гэж манай дээд сүлж ярьдаг байсан юм аа. Тэгээ төрийн хархан шүтдэг 18 наснд хүрээгүй хүүхэд энэ төр хамаагүй дээр нь гардаггүй эмэгтэй хүн гардаггүй ер нь төрийн харханы шүтлэгтэй төрийн луулда эрт дээр үед галтар өнөхтэй байсан хартар ухтай байсан тэгээ бас янз бүрийн жигүүртийн шуу муутай байсан зэрлэг манай хооцтол ярьдаг байсан. Энэ хоёр дуулыг манай тэргэрийн хүн зүтэж захиж явсан би энэ урдуулыг зүтэж захиж явдгийн одоо тэгээ айлаад энэ л одоо бодож санаж явдгийн та би айлаад энэ хэдэн уулаа. Архалх Манжичин улсад дагаар ороход халахын Автайсан хааны дүү Абуху мэрэгэн ноёны удам нь халахын Түшээтэн аймгийн говийн хөшөөдийг иргэшэн захирчээ. Энэний дотор Абуху мэрэгэн ноёны 30 хүү, Гүрших мэрэгэн вангийн уяэл дүү Аржина мэрэгэн дайчингийн хүү Хаймчиг тайжин харьяатнараар Гүрших мэрэгэн вангийн хөшөөнөөс нутаг таслан авч 1691 онд тусгай хөшөө байгуулсан нь Манжичин улсын үед халахын Умар замын зүүн гарын баруун этгээдийн адгийн хошуу хэмээж байгаад 1911 онд Монгол Манжин иргэшээлээс салан туурга тусгаар улсаан байгуулсны дараа олнон өргөгдсөн Монгол улсын үед буюу 1912-оос 1923 онуудад Түшээтэн аймгийн дайчин байсан хошуу хэмээн нэрлэгдэж байжээ. Ардын засгийн газраас 1923 онд батлан гаргасан улсын нутгийн захиргааны дүрм ёсоор аймагуудыг ноёдынхын зэрэг дэвээр биш. Харин уул усныхын нэрээр нэрлэхэд хуучин Түшээтэн аймгийн дайчин байсан хошуу нь Богдхан уулын аймгийн Дэлгэр цогт уулын хошуу хэмээн нэрийтгэд харьяанд нь Сайнцагаан сум үүссэн түүхтэй. Альва нэрийг ихэд бэлэгдэл шингэн өгдөг Монгол уламжлал ёсоор сумынхаа нэрийг оноохтон нутгийн олон амны ус ундны их болсон сайн жаргалан худгаас сайн гэсэн нэрийг авч нутаг усан харж ханддаг тулхтай овоо цагаан овооноос цагаан гэсэн нэрийг авч Сайнцагаан сум гэж нэрийджээ. Манай дээд үеийнхэн тагтдаг байсан. Цагаан эдгээр дахиад тагтдаг байсгээс илүү олон жилийн түүхтэй уулганы хойд урд 2 уулыг тагтдаг. Тэгээ сүүлийн 91 оноос хойш манай ах дүүсээр нутаг усаараа дахиад ингээд илүү хэдэн жил дахиж байна юм. Энэ уулын эзэн цагаан үг их сагалтай цагаан үг байх. Олон хонтой байх л түүхтэй юм. Түүх нь бол. Тэгээ их үед сүүжин цагаан уул гэж юусэн юм лээ. Сайн байцгаана уу? Та бүхэндээ Сайнцагаан сум өсч өгсөний түүхт 90 жилийн он галаалгын мэндийг өргөн дэвшүүлье. Сайнцагаан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал нь нийт 31 төлөөлөгч, 7 тэргүүлэгч, 5 хороо, 9 багийн иргэдийн нийтийн хурал, гэмт хэрэгээс өрсөлдсөн сэргийлэх зөвлөл, улаан загалмай хороо гэсэн бүтцтэй ажлын хороодтойгоор үйл ажиллагаа явуулж байна. Сайнцагаан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал нь үе үеийн манлайлагч ах эгч нарын маань хөдөлмөр зүтгэлээр явж ирсэн билээ. Үүнд сумьяадарж байгаа, дижид байгаа, оюун зэрэг манай иргэдийн төлөөлөгчдийн хурлын чадварлаг удирдлагууд энэхүү байгууллагыг авч явсан. Сайнцагаан сумын хөгжлийн гарцыг бид иргэд та бүхний оролцоон дээр тулгуурлаж хөгжих учиртай гэж бодож явдаг. Иймд Сайнцагаан сумын иргэдийн хурал нь иргэдийн оролцоонд тулгуурлан хөгжих хоёр хөтөлбөрийг хэрэгжүүлж та бүхнийхэн санал бодол, үзэл бодлыг нутгийн орныхон хөгжилд хувь нэмэр оруулахаар ажиллаж байгаа билээ. Улсын хурлын 1999 оны 18 дугаар тогтоолоор
Нэг нутаг дэвсгэр дээр зэрэгцсэн оршиж байсан хоёр сумыг нийлүүлэн төв хөдөө хосолсон Сайнцагаан сумыг байгуулсан юм. Дээрх тогтоолоор Сайнцагаан сумын төвийг Мандалговьд байхаар тогтоож, сумын хөлийн цэсийг хэвээрүүлдэжээ. 2003 онд хуралдсан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дугаар хуралдаанаар Сайнцагаан сумыг төвийн бүсийн тулгуур төвөөр баталжээ. Сайнцагаан сумын бүтцэд аймгийн төв Мандалговь хот харьяалагддаг учраас нийгэм эдийн засаг, улс төр, соёл боловсрол, нийтийн аж ахуй, худалдаа үйлчилгээний томоохон төв хөдөө аж ахуйн цогцлбор болон хөгжиж байгаа юм а. Сум 346 мянган га нутаг дэвсгэртэй. Нутгийн ихэнх хэсгийг тал хэрэгзэлдэг. Хой талаараа адаацаг, дэлгэр цогтой, дэрэн, баруун талаараа луус, урд талаараа өлзийт, зүүн талаараа 3 сайхан зэрэг сумдуудтай хилдэг. Сумын төвөнд нийслэл хотоос 275 км-т оршдог юм. За Сайнцагаан сумын засаг даргын тамгын газар нь засаг даргын ажлын алба болж ингээд ажиллаж байна. За манай хамт олон хотын захирагчийн ажлын алба, за багийн засаг дарганаар төрийн захиргааны ажилтнууд буюу мэрэгжилтнүүд, за төрийн үйлчилгээний албан хаагчид гэсэн нийт одоо 60 гаруй хүний бүрэлдэхүүнтэй энэ засаг даргын ажлын алба болж одоо үйл ажиллагаагаа явуулж байна. Бидний ажлын гол зорилго бол төрийн үйлчилгээг иргэдэд төргөн шуурхаа хүргэх энэ ажлын гол одоо эрхэм зорилгон болон манай хамт олон ажиллаж байна. Сумын засаг даргын тамгын газрын хамт олонноос улсын бүртгэгч цогт сайхан, бичээч Бямбацрын, багийн засаг дарга Баатар, Бат сайхан, Бат жаргал, Батмөнх, мэрэгжилтэн Наран чимэг, Шүрэн цэцэг нар Сайнцагаан сумын засаг даргын тамгын газарт хамгийн олон жил доктор суурьшилтай ажиллаж байна. За манай хамт олон өөрсдийн одоо энэ үйл ажиллагаагаараа сүүлийн жилүүдэд аймагтаа одоо эхний байруудад орж ингэж ажиллаж байгаа. За энэ бол одоо манай хамт олонны ажлын томоохон амжилт одоо бидний арга барилаа гэж хэлж болно. 2013 он бол манай хамт олонны хувьд нэлээд одоо амжилт дүүрэн ийм он байлаа. За манай сум 2013 оныхоо үйл ажиллагаагаар аймагтаа тэргүүлж манай засаг даргын тамгын газар бас тэргүүний хамт олноор бол шалгарсан. За энд бол одоо манай хамт олон маш их урам зоригтой ингэж одоо итгэл дүүрэн ажиллаж байна. Ингээд Сайнцагаан сумын 90 жилийн он баярын мэндийг нийт сайнцагаанчуудаа болон за нийт төрийн албан хаагчдаа одоо хүргье. Сүүлийн жилүүдэд бүтээн байгуулалт, хөрөнгө оруулалт, тогтчлтын ажлуудыг хийж сум нутгийн хөгжилд ихээхэн жинтэй хувь нэмэр оруулж байна. Сайнцагаан сумын засаг даргын тамгын газар үйл ажиллагаагаар аймагтаа байнга тэргүүлж байгаана. Төрийн бүх байгууллага, төрийн албан хаагчид хамт олонны ажлын амжилт юм. Сумынхаа 90 жилийн ойн босгон дээр тэргүүний сум, тэргүүний хамт олноор шалгарч шагнагдлаа. За Сайнцагаан сумд маань 4000 гаруй өрхийн 13500 иргэн ажиллаж амьдарч байна. Үүнээс 637 малчин өрхийн 3000 гаруй иргэн наран, твш, далай, үүзэн гэсэн өдөөгийн дөрвөн багт харьяалагдсан ажиллаж амьдарч мал сүргэн сүүлийн жилүүдэд 210 мянган толгой төртөл өсгөж ажиллаж байна. Сайнцагаан сум маань аривжих, боржгон, арлаг, ариг, мандал гэсэн төвийн 5 багтай одоогоор 9 багийн засаг дарга, 5 нийгмийн ажилтан маань төрийн одоо үйлчлэгийг иргэдтэй ил тул төргөн шуурхай нээлттэй байдлаар хүргэхээр ингэ зорж ажиллаж байна. Дундговь аймгийн Сайнцагаан сум нь төв хөдөө хосолсон хүн ам олонтой сум. Төвийн багт нь аривжих 5 дугаар баг, боржгон 6 дугаар баг, нарлаг 7 дугаар баг, айраг 8 дугаар баг, мандал 9 дугаар баг гэсэн 5 баг ордог. За манай баг аймгийнхаа зүүн хойд байрлалд 329.6 га нутаг дэвсгэртэй, 525 өрхтэй, 1628 хүн амтай, 2013 оны орон нутгийн
хөгжлийн сангаар багта 5 одоо ажлыг хийсэ. Үүнд одоо хаягжуулалт, гудамжны гэрэлтүүлгийн асуудал, за багийн одоо гэрэлт самхаг, тоглоомын талбай гэсэн одоо аривч төгөл гэсэн ийм 5 зүйлийн ажлыг хийгээд одоо хэрэгжүүлж байна. 2014 онд мөн одоо иргэдээс санал хүсэлт авч бас 4 ажлыг одоо хийхээр одоо төлөвлөж байгаа. Үүний нэг нь бол одоо халуун устай болох мөн одоо 20 гэрэлтүүлгийн асуудлыг шийдвэрлэх ийм ажлуудыг хийхээр одоо төлөвлөд ажиллаж байна. За Боржгон баг нь 1986 онд Дундговь хотын орон сууц гудамжны 2 дугаар хороо нэртэйгээр зохион байгуулагдж байсан. 1992 онд үндсэн хууль шинээр батлагдсантай одоо уялдаа болон Дундговь сумын 2 дугаар баг болон зохион байгуулагдсан юм аа. За 2013 он бол манай Сайнцагаан сум тэр дундаа нарлаг багийн хувьд бол үнэхээр бүтээн байгуулалтын жил байлаа. За орон нутгийн хөгжлийн сангаар хийгдэх ажлуудаа иргэдээс санал авч одоо том бүтээн байгуулалтын ажлууд бол хийгдэж явж байна. За тэр дундаа бол энэ 90 жилийн ог ухтаж Сайнцагаан сумын төвийн орон сууцнуудын гаднах одоо жижиг амбар ёнгост дуудыг одоо гэр оролт руу шилжүүлэх ажлыг бол зохион байгуулсан. Ингээд бол нийт 97 ширхэг одоо амбар ёнгостыг гэр оролт руу шилжүүлж одоо улсын өмчийн одоо энэ газруудыг бол чөлөөлүүлэх ажлыг зохион байгуулсан. За мөн хотын төвийн одоо орон сууцнуудын гадуур бол хог англи ялгадаг хогийн самнуудыг бол мөн байршуулсан байгаа. За мөн 7 дугаар үеийн хувьд бол одоо анх удаага албан ёсны одоо албан контортой болсон. За манай айрыг буюу 8 дугаар уг Сайнцагаан сум буюу Дундговь-ийн баруун хойд талд байрладаг 659 га талбай эзэлж оршдог. 2013 оны жилийн хүн амын тоогоор 647 өрхийн 2170 гаруй хүн амтай. 9 дугаар баг буюу багийн Сайнцагаан сумын томоохон багийн нэг бөгөөд 23 гудамжтай 731 өрхтэй 2386 хүн амтай 539 га газар нутаг дэвсгэртэй байгаа. Манай баг нь Сайнцагаан сум байгуулагдсаны 90 жилийн ойг угтаж одоо бүх одоо хашаа гудамжаа одоо шинээр хаягжууллаа. Мөн бүх гудамж хашаагаан одоо зоостох, хашаа хаалгаан будах зэрэг ажлуудыг мөн хийж дуусгалаа. Энэ манай айрыг баг нь бол энэ анх байгуулагдсан дүүхэн 1959-с 60-аад оны үед энэ баруун энэ одоо манай айрыг байгаа газар баг байгаа газар айргийн эмнэлэг анх байгуулагдчихсан байдгийг. Энэ утгаараа айрыг баг гэж нэр авсан ийм түүхтэй бас. Өмнө Улаанбаатарыг холбосон зам ашиглалтанд орсноор тус баг нь бол хөгжилд хүрэх зам нэгдсэн байгаа. Жишг баг болох ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Багийн хойд хэсэгт манай аймгийн наадмын талбай буюу төв сэнгэлдэх хүрээлэн анх байгуулагдсан. Энэний урдуур 2000 оноос эхлэн 1000 мод тариалж эхэлсэн байгамаа. Тэр үед бол мөн хөдөө аж ахуйн дарга Цэндэ юуш одоо доктор профессор Дамбуга эрдэмтэн энэ манайхан санаачилж манай багийнхан одоо шонгын анхны тэр одоо сөлжилтөөс хамгаалсан энэ одоо төглийг байгуулж эхэлсэн төвхтэй. Харин хөдөөгийн дөрвөн багт нь 635 малчин өрхөө мал аж ахуй эрхэлж байна. Манай сумын малчид цагийн хатууг давж 4 цагийн эргэлтэнд малаа малж, мал аж ахуйгаа хөгжүүлэхэд ихээхэн хой нэмэр оруулж байгаа юм. Манай сумын малчидаас улсын аварга Үйзэн багийн малчин Сугэр 2001 онд Тэвшөөгийн малчин Нармандах, малчин Чимэд очир 2013 онд улсын сайн малчнаар шалгарлаа. Сумын хаан 90 жилийн ойн босгон дээр аймгийн сайн малчнаараа Тэвшөөгийн малчин Шатрын Мөнгөбат, Далайвагийн малчин Доржийн Дэлэг нар шалгарч 1000 малчин 15 шинээр төрөн гарлаа. Манай Сайнцагаан сумын наран баг 1957 онд анх 22 өрхтэй нэгч ясан нарангийн их ясны суурьндээ байгуулагдсан цагаас хойш одоо хэдүүгээ 57 дахь жилтэйг зоолгож байна. Энэ хугацаанд манай наран баг маань 650 гаруй хүн амтай 30-аад мянган толгой малтай
200 гаруй малчин өрхтэйгээр одоо үйл ажиллагаа явуулж ирж байна. Энэ жилийн мал тоолгын дүнгээр багийн хэмжээнд 4000 малчин шинээр төрлөө Улаанбанд, Ямба, Буянсөх, Иш Болдбаатар гээд мөн цаашдаа одоо малаан өсгөж мянгат болох сайн малчин болох олон малчид ажилддаг юм аа. Эдний дотор одоо Үлзий эрдэнэ Тогсбаатар, Ганбаатар гээд ингээд манай сайчууд байна. За Дундговь аймгийн Сайнцагаан сумын үйлсэн дөрөвдүгээр гэдэг нь аймгийн төв буюу сумын төвөөс орцогт олшдог. Өнөөгийн байдлаар бол 245 өрхтэй 780 хүн амтай 57 мянган мал тоолуулсан ийм бага. Малаараа бол сумандаа бол 2 дурдаг. За үйзэн багт бол одоо төөх турсгалын газрууд олон байдаг. Хангийн уул байна. Хангийн уулаас аваарч хонгорын уул. Тэгээ үйзэнгийн төв буюу дээр үехээр бол хамар хорны час гэж байдаг. Дайч месийн далганы сав буюу одоо хөдөлдөг ад гэдэг байдаг. Мөн одоо борхонтой ламын цохоо гэж одоо борхонтой тогшин борхонтой ийм төөх соёлын дурсгалтай газрууд байдаг. Мөн хэрэгсүү, чулуун өшөө хөл элбэг байдаг. Их болог газар бол одоо цордон ламын одоо морины уяа гэх мэтлэн ийм төөх дурсгалын газрууд элбэг байдаг. За манай баг нь сүүлийн үед бол сумандаа бол ажил үйлсээрээ бол нэлээд тэргүүлж явдаг. Зөвхөн энэ жил гэхтэл шинээр 7000 төрж одоо мянгатууд маань нийлж одоо баяр наадмаа хийсэн байгаа. Энэ 13 оны ажил үйлсээрээ бол одоо сумандаа бол тэргүүний хамт олон болсон байгаа. Ер нь төрөөдрүүчийн жилүүдэд бол ерөөсөө дандаа тэргүүлж явсан. Төрийн үйлчлэгийг үзүүлэхэд одоо нийгэмд бол дөрөвдүгээр ард иргэд бол хамгийн их төгс сэтгэлтэй оролцдог. Сайнцагаан сумын 2 дугаар бүгийн дараагаар 1950 оноос 59 оныг дуустал ажилласан. 59 оноос хавар татан бөгдөд варааны нэрвар нэг жил ажиллаад дараа нь сумын нарийн бичгийн дараагаар нэг жил бас ажилласан. 62 оноос үйзэн бригадын дараагаар ажиллаж байгаа. Сум тэндээс шилжээд сум нэгдлийн орлого дараагаар 70 оноос эхлээд ажиллаад 91 оны хүртэл Сайнцагаан суманд ажилласан. Тэгээд тэтгэвртэй болсон. Дандаа цаг сайхан байдаг газар байсан шүү дээ. Ерөөс нь цас орж энэ үйзэнгийн наад хэцээс эхлээд цаашаа бодын цас орж үзээгүй газар. Дандаа сайхан зуунаараа байдаг. Мал хойх одонтой орго харнуудын гэж бас нэг ус байдیں۔ Тэр Чингис явж явахдаа энэгээр аялж явахдаа нэр өгсөн гэл. Тэр усыг орго харнуудын гэж өгсөн. Нэг хар толгой нэг ус байсан. Тэрийг дог шахар толгой гэд нэр өгч явж исэн. Тэр дөгтэй газар. Хөрхийн хад байна. Хөрхийн хад одоо тэр нааталын тэр Булгагт бол тэр хэн цордон гэдэг нэг хүн байсан. Булгийн зүрд баруун өмнө өндөр овоо гэдэг ярван гэдэг. Тэн дээр гэрэн барьж байсан гэж гонцон. Тэгээд доогуур нь гамын явхад харваж сумнамар харваж алддаг хүн байсан гэж байгаа шүү. Үйзэнгийн усыг хаших гэдэг цордон гэдэг хүн морин өхөр тэргээр чулуу зөөдөг байсан гэж байгаа том чулуу. Тэгээ нэг чулуу том чулуу зөөгөө явж исэн чинь тэр мантлын бараа зүү хойно тэрэг нь хэнхрээ хажихаар нь хэнхрэхээр нь тэн төшөө болсоор гэсэн бас төгт. Тэр үйзэнгийн хотгийг одоо 200 гаруй жилийн төгтөд хотдог байгаа. Ерөөсөө нураагүй хотдог шиг. Би 1987 онд анх малчин болоод илгээлтэй очмал дээр гараад өхөр мал болсон. Нэгдлийн олон өхөр одоо 400 сурга өхрийг 400 гаргаж малж билээ. Манай нонгорын уулан дээр чинь 89 онд ихэж гарч байсан юм байна. Тогоо дарахтай. Тэр үе тогоо дарах сайхан болсон. Манай өвгөлтэй. Тэрнээс бас тасралтгүй л одоо өтийг болтол цагаагаараа шинжиж уулан дээр гардгийн тавсан.
одоо улам манай нутгийнхан бүгд л гарч байгаа. Улам л дэлгэрэнгүй ер нь хүрээгээ тэлж тэндээс улсуудыг хийж байна. Хүүхдомогт унсан газар минь зовлон ухааныг тоосон зодогож өгсөн унаган нутагэмэ агаде симинодгийн айдууны Ногтруу шувуутай холбоод цагаан зээртэй холбоод ярихад бол энд итгэхийн арга байхгүй болсон. Хуучин байгаль дэлхий хэвийн хэмжээндээ байхад бол яахарах үнэн байсан. Ногтруу болон цугласан газар өнтэй болдог. Цагаан зээр олноор цугласан газар өнтэй болдог. Яг тэгэхээр тэд нар өвс тэжээлээ хайж байгаа учраас байгалийн амьтан өөрөө мэдрэмжээр. Одоо энд итгэж болохгүй гэдэг нь нөгөө амьтны чинь бэлчээр нутгийг эддэг хурамлын өнөө уул уурхайн чинь шанага яваад хайчлаа шүү дээ. Тэгэхээр энэ хэвийн байсан нөхцөлд гаргасан таамаглалыг өнөөдрийнхөө байгаль газрын гадаргуутай харьцуулж бодох хэрэгтэй байгаа юм шүү. Тэр бол Тэвшээ 230 өрхтэй 888 хүнтэй 41,000 толгой малтай одоо сумынхаа тэргүүлэх байгaalаа. Ихийнхээ хаймт атаацэг дэлгэц цагцуултаа толгой оршдог. Манай багийн хөдөлмөрч хэдэнээс хөдөлмөрч ажиллаж ачаар дүн байдаг. Хоолх юм бол Монгол Улсын хөдөлмөрийн баатар Нэмзэргийн мөнхбаатар Монгол Улсын нормандах үржингийн жигд очир Монгол Улсын алдарт уяач Шарвжамц ярин гэлгээд алдарснуудыг төрөн гаргасан 30 жил мөр үйж байна да. Томалсан уу эрт унтдаг, эрт босдог, орой хонголддог. Залхуугүй байвал тэгээ мал өсчин дөө. Бэлчээрийн онод сонгож байвал болдог юм шиг байдаг. Хамгийн сайхан хүний цоглог хиймэртэй адуу шиг тэнгэртэл байхад хамгийн сайхан тэр байдаг. Орон нутгтаа нэр хүнд олж авдаг. Хүний малыг үздэг, найшаан эргүүлдэг, таньдаг. Адуу малын онцлог ер нь бий шүү дээ. Адууныхаа шинж чанар, сайн муу чанарыг таниа. Одоорын хүнтэй танилцсан. Эдний хууран хөвлөн татахад игшиг жаргах үүдэн хаймор дом хүлгийн очтой хатэрхад дөрөнд нургах манай далаа бол одоо 116.2 мянган км квадрат нутаг зөвшөөртэй. 2013 оны эцэст бол 252 өрхөд 860 хам тоологдсон. За 151 одоо малчин өрхөд 41661 толгой мал тоологдсон энэ одоо хөдөөгийн баг байж байгаа маа. Энэ төгс соёлын дурсгалтай газар гэх юм бол одоо сумын хайрхан гэж одоо төрийн харуны одоо шүтдэг юм сайхан одоо хайрхан байж байна. Үе дамжиж жисэн. За үдсэнтэй газаргүй одоо мөн одоо төгс соёлын дурсгал газар хаалгын хадны одоо цогцборууд байж байна. Мөн одоо хөрхийн хадны цогцборууд байж байна. За хөшөөтийн одоо цогцбор юм одоо төгс соёлын одоо дурсгалтай газрууд. За тоогын арчаан, тоогын хожир, шорвын хожир хүчнгийн одоо ашигт мартуулгүй одоо газрууд одоо илэрхтэй. Ийм сайхан газрууд юм аа. За манай нутгийн одоо малчид иргэдээс, багийн иргэдээс одоо Монгол улсын Гарамгай аймгийн одоо хавчрын бүрэн амгалан
Монгол улсын мэрэгэн Долживын Батцайхан гэх мэтлэнгийн одоо харваачд одоо Лутын хайман гэдэг одоо алдар харваачийн одоо хоёр үеийг боломжлоод одоо байж байна. 1984 онд 8 дугаар ангид төгссөн цагаас эхэлж шагаа спортоор хичээллээд тэгээд тэр үед ч бас арчлаас өмнө ч нэг тэмцээн наадамж хийж болдгоо байсан. Тэгээд дээд үеийн уламжлалынхаа дагуу шагаа харваа сонирхож хичээлж миний өвгөө эцэг санжид гэдэг хүм их уран хүн байсан. Ашлаг сум хийж өгч. Тэгээд энэ нутгийн Сайнцагаан сумын Дундговь аймгийн шагаа сонирхдаг улсуудад шав орж одоо жишээлх юм бол Монгол улсын харьшгүй мэрэгэн Дундговь тэрний хүү Монгол улсын мэрэгэн Энэхүү энэ шав орж тэгэл одоо шагаа спортоор 20 гаруй жил хичээллэж 1995 онд улсын аваргаас мөнгөн медаль, 98 онд Монголын үндэсний анхдугаар наадам буюу улсын аваргаас хүрэл медаль ийм амжилттайгаар Монгол улсын мэрэгэн цалыг хүртэж байлаа. Манай баг бол одоо дотроо иргэний нийгмийн байгууллагуудтай за эмэгтэйчүүдийн одоо хэсэг ахмадын зөвлөд залуучуудын үүр за багийн иргэдийн нийтийн хурал зэрэг одоо иргэний нийгмийн байгууллагуудтай бас одоо төвийн удаа зарим албан байгууллагуудтай одоо хамтарч ажилладаг. Сумын хэмжээнд төсвийн 42 байгууллага 145 аж ахуй нэгжтэй. Сайнцагаан сумын төвд нэгдсэн эмнэлэг өрхөн эмнэлэг 3. Театр киноны хүрээлэн, музей, номын сантай бөгөөд 53 мянган номын фондтой жилд дунджаар 11 мянга руу иргэдэд 40 мянган ном хэвлэл олгон үйлчилдэг юм. За манай сургууль Монгол улсын гавьяат багш намжлын элзийн нэрмжид математикийн гүнзгийсэн сургалттай аймгийн тэргүүний 4-р сургууль. За 1997 онд Монгол улсын гавьяат багш намжлын элзийн санаачилж байгуулсан. За одоогийн байдлаар 700 гаруй суралцагчтай 36 багштай за 14 5 ажиллагчтай за 5 удирдах ажилтнаагаар үйл ажиллагаагаа зохион байгуулж байна. За манай гол зорилго юу гэхтэй зэрэг чанартай боловсрал ирээдүйн баталгаа гэсэн багц зорилготой. За тэрэн дотроо 3 том зорилт дэвшүүлж ажилладаг. За нэгдүгээрт нь сурагчдынхаа сурлагын чанар төлөвшөлт. За хоёрдугаарт нь сургалтын орчинг бүрдүүлж суралцах, ажиллах нөхцөлийг бүрдүүлэх. За гуравдугаарт багш сурагчдынхаа оюуны потенциалын хэмжээгээр чухам хаан яваг мэдрэх уралдаан тэмцээнд оролцуулах багш нарын сорих сурагчдаа сорих ийм одоо 3 том зорилтын хүрээнд үйл ажиллагаагаа явуулж ирлээ. За ингээд жилдээ бол бид нар нэг бүсийн чанартай 5-6 олимпиадад оролцдог. Өөрийнхөө сургууль дээр улсын хэмжээний математик олимпиад жилд нэг удаа зохион байгуулдаг. Мөн улсын чанартай 1-2 уралдаанд хүүхдүүдэд оролцуулж за хүүхдүүд маань бол маш их амжилттай суралцж байна. Мөн ингээд олимпиад уралдаан тэмцээнд гаргаж байгаа амжилтаараа бол одоо хөдөөгийн аймагуудаас манай сургууль бол ер нь бол нэлээд давмгай амжилтыг сүүлийн үед гаргаж байгаа. Улсын чанартай улсын олимпиадаас медаль авсан, улсын чанартай олимпиадуудаас медаль авсан хүүхдийн тоо жилээс жилд өсөж байна. За энд манайх нэг гол онцлог нь зуны сургалт зохион байгуулдаг математикийн чиглэлээр энэ ч нэлээд үр дүн төрж байгаа. Өдөр өнжүүлэх хэлбэрээр хүүхдийн амралтаар улсын хэмжээнд алдартай доктор профессоруудыг урьж ирж хүүхдүүдтэй багш нартаа сургалт явуулж тэр нь дараагийн хичээлийн жил хүртэл одоо даацтай ийм чанартай сургалт болдог. Тэрнийхээ үр дүнд ч гэсэн улс аймгийн
олон уралдаан тэмцээнүүдэд, олимпиадуудад тэргүүн байруудыг эзэлж гадаадд хүртэл одоо аялж уралдаан тэмцээнд оролцож байгаа, олимпиадад оролцож байгаа ийм хүүхдүүдийн тоо сүүлийн жилүүдэд өөрөөс нэмэгдэж байна. За тус сургууль нь 1971 оны 10 сарын 16-нд төдөв захиралтайгаар төвийн баг сургууль нэртэй байгуулагдсан анх байгуулагдсан юм төвхтэй юм байнамаа. Хожим 2009 онд Сайнцагаан сумын 5 дахь сургуультай нэгдэж говийн ирээдүйн цогцлбол сургууль болон өргөдсөн ийм төвхтэй. За тус сургуулийн хувьд энэ хичээлийн жилд 1100 сурагчтай 65 багш 43 удирдах ажилчнтайгаар үйл ажиллагаагаа зохион байгуулж байна. Тус сургууль нь материалын баазын хувьд бол хичээлийн 2 байртай 960 хүүхдийн болон 320 хүүхдийн 2 байранд нэг ээлжээр хичээлж байна. Мөн 2010 онд дэлхийн зүүн олон улсын байгууллагын болон улсын төсвийн хамтарсан сан хөгжилтөөр 100 хүүхдийн дотор байр 2010 онд барьж ашиглалтанд оруулсан. Одоо бол дотор байр бүрэн дүүрэн хүчин чадлаараа ингэж ажиллаж байна. За энэ хичээлийн жилд бол тус сургууль монгол хэл хөгжмийн заах арга зүйн нэгдэл, математик, физик, мэдээлэл зүй арга зүйн нэгдэл, түүх нийгэм технологи арга зүйн нэгдэл, хим биологи, газар зүй, биеийн тамирын арга зүйн нэгдэл, англи, орос хэлний арга зүйн нэгдэл, бага ангийн 1-ээс 3 дугаар ангийн арга зүйн нэгдэл, 4-өөс 5 дугаар ангийн арга зүйн нэгдэл гэсэн ийм 7 арга зүйн нэгдэлд багш нар маань хуваагдан хүүхэд нэг бүрийг хөгжүүлэх энэ үйл ажиллагаагаа зохион байгуулан ажиллаж байна. За боловсрол шинжилгээ ухааны яамнаас байгалийн ухааны лаборатори нийлүүлэх аяны хүрээнд манай сургуульд химийн иж бүрэн лаборатори өгсөн байгаа. За бид бүхэн энэ лабораторио ашиглаад хүүхэд нэг бүрийг хөгжүүлэх сорил туршилтаа хийж байна. За манай арга зүйн нэгдлийн хувьд бол бүх шинжилгээ ухааны суурь хутган болох физик, математик, мэдээлэл зүй хичээлийн мэрэгжлийн багш нар маань хамрагддаг байж байгаа. За энэ 2013-аас 14 оны хичээлийн жилд бол арга зүйн нэгдэлт маань нэгэн томоохон онцлог зүйл болсон нь юу гэхээр боловсрал шинжилгээ ухааны яам засгийн газраас бага дунд боловсролын үйл ажиллагааг хөгжүүлэх бодлогын хүрээнд физик, химийн хичээлүүдийн технологичсон комьюнитийн төхөөрөмжийг өгсөн байгаа. Энэ нь бол байгалийн ухааны хичээлүүдийг бол сурагчдад дан ганц танхимаар мэдлэг олох бас тухайн тэр тоног төхөөрөмжтөр өөрөө яг практик дээр дадлаг туршилгаа хийх ийм боломж олцоог олгож өгсөн нь бол манай арга зүйн нэгдлийн хувьд бол томоохон зүйл болсон юм аа. Сумын ерөнхий боловсролын сургуулиудад 4300 гаруй сурагчид суралцж байна. Сумын сургуулиуд үйл ажиллагаагаараа аймгийн ерөнхий боловсролын сургуулиудыг манлайлан хүүхдийн сурч хөгжиж авиасыг хөгжүүлэхэд багш нар нь сэтгэл зүтгэл гарган хөдөлмөрлөж байна. Дундговь аймгийн 12 жилийн 3 дугаар сургууль 1967 онд бүтээв техникум нэртэйгээр байгуулагдаж 91 онд 10 жилийн сургууль өнөөс хойш бас 12 жилийн сургалттай сургууль болж өөрчлөлтөнд хөгжсөөр өнөө хүрж байна. Тус сургууль нь өнөөгийн байдлаар 700 орчим суралцагчтай 2 ээлжинд 24 бүлэг хичээлж 50 гаруй багш ажиллаж байна. Бүрэлдэхүүний хувьд бол 6 захиргын нэгдэлтэй, 4 удирдах ажилтнтай, 36 багштай, 15 ажилчин ажилладаг юм аа. Манай сургууль бол ер нь одоо багш нар маань одоо боловсрол мэрэгжлийн зэрэгээ ахиулах энэ бол багш хүний чадварын нэг том илэрхийлэл байдаг учраас зэрэгтэй боловсролын болон мэрэгжлийн зэрэгтэй багш нарын бол ихэнх хувийг эзэлдэгт бид нар бас тэдрээр бахархаж байдаг. Тухайлбал магистр бол 4 ажиллаж байна, тэргүүлэх зэрэгтэй 4 ажиллаж байна. 17% заах аргын
зэрэгтэй нийт багш нарын 70 орчим хувь нь боловсролын болон мэрэгжлийн зэрэгтэй байна. За мөн одоо сургууль хүмүүжүүлэх ажил үйлсээрээ хамт олонний хорсуулж байгаа маш олон тэргүүний шилдэг багш нар ажилладаг. Багш нарын ер нь бол 40 гаруй хувь нь бол боловсролын тэргүүний ажилтан мөн одоо манай эгнээс 2 одоо алтан гац содонд хөдөлмөрийн хүндэт медальтан 90 жилийн огцсон ажил бүтээлээр бол төрөн гараад байна. Сүүлийн 10 жилд Монгол хэл бичгийн багш сурагчийн олимпиад, мөн технологийн олимпиад, теннисний спортын амжилтаараа бол аймгийнхаа, сумынхаа, сургуулийнхаа нэрийг бол улсын хэмжээнд өргөж яваа энэ амжилтаараа бол 90 жилийн ойдоо бэлэг барьж байгаа гэж үзэж байгаа. Боловсролын салбарт 17 жил ажиллаж байна. Тэгээд нийтдээ манай шавнар бол аймаг, улс бүсийн одоо чамартай монгол бичиг, монгол хэлний одоо олимпиадуудад жил бүр одоо амжилттай оролцож аймагийнхаа нэрийг улсад гаргаж сайн оролцож ирсэн. Ерөөсөө монгол бичиг бол одоо монгол үндэсний тусгаар тогтнолын баталгаа, монгол хүн оршин байхын утга учир. Тийм учраас одоо хүн бүр сайн сурах ёстой үндэсний одоо бахархалт, соёлын өв. Үндэсний ёс заншил, бичиг соёлын дээдлэгч, ахын дууд, багш сургууль хөгжүүлэгч, Монголын хойч ирээдүйн хөгт орчуудаа та бүхэндээ үндэсний бичиг үсгийн баярын халуун мэндийг дэвшүүлье. Манай сумын 90 жилийн ойн босгон дээр Монгол улсын ерөнхийлөгчийн 2003 оны 105 дугаар зарлагыг хэрэгжүүлэх үндэсний бичиг үсгийн баярыг аймгийн иргэдийн хооронд засаг даргын тамгын газар, Сайнцагаан сумын засаг даргын тамгын газар, ерөнхий боловсролын сургуулиуд зэрэг олон байгууллагуудтай хамтран тэмдэглэж байна. Сургууль 1944 онд байгуулагдсанаас хойш одоо сургуулийн 70 жилийн түүхэн бичиж байна. Тэгээ энэ хугацаанд манай сургууль 1998 онд бас эрдмийн талаа цогцлбор сургууль болсон. За 2011 онд бол улсын хэмжээний үндэсний лаборатори 40 лаборатори сургуулийн нэг болсноор манай багш ажилчин сурагчдын бас сурч хөгжих энэ боломж бол нэлээд бүрдсэн гэж сургуулийн захирлын хувьд бол бодож байна. Тэгээ манай сургууль хүмүүжлийн үйл ажиллагаа явуулахаас гадна спортын чиглэл бол манай сургуулийн бас гол брэнд гэж үздэг. За энэ спортын чиглэлийг хөгжүүлэхэд спортын чиглэлээр нийтдээ 10 гаруй секц дугуйлан хичээлдэг бөгөөд нийтдээ манай сургууль дээр 34 төрлийн секц дугуйлан хичээлж байгаа. Тэгээд сүүлийн одоо 5 жил манай волейбол, сакс, за үндэсний сур эдгээр маань бас улсын аврах шалгаруулах тэмцээнд амжилттай оролцож хүүхдүүд маань алт мөнгө хүрэл медаль хүртэж байгаа явдал нь бас биеийн тамирын багш нарын уйггүй хөдөлмөрийн үр дүн гэж үздэг. За нөгөө талдаа бид бүхэн бас спортын шинэ цогцлбор заалтай болсон маань хүүхэд спортын чиглэлээр хөгжих энэ брендийг бас одоо илүү хөгжүүлэхэд том түлхэц болдог ийм сайхан орчин нөхцөлтэй болсон.
46 жил ажиллаж байна. Улсад ажилласан жилийн 41 дэх жилд ажиллаж байгаа. Дундговь аймгийн хэмжээнд нийт одоо нэг 100 гаруй спортын мастер цолтой ийм тамирчид байдаг юм байна лээ. Тэн дундаас манай сургууль төгссөн одоо энэ төгсөгчдөөс 6-7 олон улсын хэмжээний мастер одоо волейболын төрлөөр гама дөрөвдүгээр сургуулийн багш. Зоргийн эзэдмэн одон авийн хүмүүдийн одон болж гэлзараа Давид нийтгүнийг алдавиг дамжны ялот хэмхэн олдооби Давид нийтгүнийг алдавиг дамжны ялот хэмхэн олдооби Би энэ сургуульд 13 дахь жилдээ ажиллаж байна. Энэ хугацаанд эмэгтэй волейбол болон гимнастикийн дууланг хичээлүүлдэг. За үндсэн сургуульд би энэ сургуульд 1986 онд анх улсад ерөөсөө ямар ч тийм секс дугуулын хичээлж байгаагүй хад 86 онд анхныхын секс дугуулын хичээлүүлсэн. 2012 онд улсын аврах шалгалт миний волейболын тэмцээнд хүрэл медаль 2013 онд мөн минийг улсын аврах шалгалт тэмцээнд мөнгөн медаль 2014 онд төвийн бүсийн аврах шалгаруулах идэрчүүдийн тэмцээнд мөнгөн медаль аваад улсын аврах шалгаруулах тэмцээнд нь амжилттай оролцоод ирсэн. Энэ бол одоо манай энэ сургуулийн брэнд одоо спортоо энийг хөгжүүлэхэд бол бид нар одоо байсаа хөдөлмөрлөх ёстой. Монгол улсын говь тамирчин дасгалжуулагч дөрцөр багшийн минь одоо энэ залгамжлагыг бэлтгэхэд одоо бид нар маш их одоо хөдөлмөрлөж энэ одоо залгамж халбааг алдахгүй байхын тулд одоо хичээл ажиллаж байна. Өөхөө үр хожийг залгамжлуулахын тулд волейбол спортоор шимтэн хичээлж эхэлсэн. Одоогийн байдлаар би 4-5 улсын аварга алт мөнгө хүрэл медаль тэгж тоглогч хэмжлээ амжилт үзүүлээд байгаа. Сайнцагаан суманд өнөөдөр нийтдээ 7 цэцэрлэг үйл ажиллагаагаа явуулж сумбар нутгийн минь ирээдүй болсон 1000 гаруй хүүхэд сурч хүмүүжиж байна. Сайнцагаан сумын тэргүүний 1-р цэцэрлэг 1958 онд ашиглалтанд орж 56 жил үйл ажиллагаа явуулж байгаа аймгийн анхны цэцэрлэгээ. Энэ 2013 онд сум хөгжлийн сангаас манай цэцэрлэгт хүүхдийн тоглох орчин нөхцөлийг сайжруулах зорилгоор 9,940 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн. За манай цэцэрлэгийн онцлог үйл ажиллагаа гэвэл сургалтын үйл ажиллагааг чанартай зохион байгуулж хүүхэд нэг бүрийг хөгжүүлэх ажлыг зохион байгуулан ажиллаж байна. Тус цэцэрлэг нь 1964 онд байгуулагдсан. 125 хүүхэд өвчин чадaltaй. 2013-аас 14 оны хичээлийн жилд нийт 20 ажилчтай 4 бүлэгт 140 гаруй хүүхэд бол сурч хөгжиж байна. Манай байгууллагын одоо эрхэм зорилго бол хүүхэд нэг бүрийг эрүүл аюулгүй орчинд сурч хөгжүүлэн хүүхдийн ээлтэй цэцэрлэг болох зорилго тавин ажиллаж байна. Монгол Улсын засгийн газраас шинжилгээний бодлогыг хэрэгжүүлэн энэ хичээлийн жид бол авиас ном хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх үүднээс нэлээд олон ажлуудыг бол амжилттай зохион байгуулан ажиллаж байна. Аймгийн одоо ахмад зохиолч, сэтгүүлч Шонхоргойтой бид номондоо хайртай өглөөлгийг нийт одоо эцэг их ахлах бэлтгэл бүлгийн хүүхдүүдэд бяцхан одоо уулзалтыг зохион байгуулж зохиолчийн, сэтгүүлчийн амьдрал уран бүтээл хүүхдэд одоо зориулсан зохиол бүтээлүүдэд танилцуулах зэрэг нэлээд олон ажлуудыг зохион байгуулсан бол ажиллаж байна. Сайнцагаан сумын түүхт 90 жилийн ог өгтөж сайнцагаанчуудтай болон нийт Сайнцагаан сумын хөдөлмөрчдөө Сайнцагаан сумын 3 дугаар цэцэрлэгийн хамт олонны нэрийн өмнөөс баярын мэнд хүргэе.
За Монгол Улсын шинжилгээний засгийн газраас Эрдэнэ боловсралтай Монгол хүн гэсэн хөтөлбөрийн хүрээнд бид Зөв Монгол хүүхэд гэсэн хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр ажиллаж байна. За Зөв Монгол хүүхэд хөтөлбөр маань дотор авьяас, ном, багшийн хөгжил гэсэн хөтөлбөрүүдэд хуваагдаж бид сургуулийн өмнөх боловсролын чанарын шинжилгээг бид цэцэрлэг дээр амжилттай хэрэгжүүлээ ажиллаж байна. За боловсрол шинжилгээ ухааны яамнаас 305, 293, 327 гэсэн тоод албан тушаалуудыг бид амжилттай хэрэгжүүлэхэд одоо нэлээд олон төрлөөр, олон хувилбараар үр дүнтэй ажлуудыг зохион байгуулж байгаагийн нэг маань багшийг одоо хөгжүүлэх, хүүхэд бүрийг хөгжүүлдэг арга зүйтэй багшийг бэлтгэхэд бид бас нэлээд санаачлагтай ажиллаж байгаа юм. Тэгэхээр хүүхэд бүрийг хөгжилд одоо ахиц үзүүлэхийн тулд бид хүүхэд болгоныг тоглоомоор хөгжүүлэх арга зүйг нэлээд их дэлгэрүүлж байна. Тэгэхээр тоглож чаддгүй хүүхэд гэж бол байдаггүй. Тийм учраас бид хүүхдийн тэр тоглох сонирхол дээр нь тулгуурлаж хүүхдийг хөгжүүлэх чиглэлээр олон ажлуудыг зохион байгуулж байна. Энэ хичээлийн жилд бид Сайнцагаан сумын эрүүл мэндийг дэмжигч байгууллага болсон. За мөн бид бас хүүхдийг хөгжүүлэхэд эрүүл аюулгүй орчныг бүрдүүлсэн хамт олон боллоо. За мөн бид хүүхдийг одоо номон туртай болгох, ном хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж байгаа энэ ажлаараа бол аймагта 20 цэцэрлэгээс бас тэргүүлж ажилласан ийм амжилтыг үзүүлж байна. Цэцэрлэгүүд мэрэгжлийн багш нараар бүрэн хангагдаж, гадна орчны тогтцолд сургалтын орчныг сайжруулахад нэлээд хөрөнгө оруулалт хийгдэж, орон нутгийн удирдлагууд, байгууллагын удирдлагуудын санаачлагаар хэрэгжилээ. За Сайнцагаан сумын 4-р цэцэрлэг нь 1977 онд 125 хүүхдийн хүчин чадалтайгаар байгуулагдаж 37 дахь жилдээ ажиллаж байна. Тус цэцэрлэгийн багш ажилчид нь Сайнцагаан сумынхаа 90 жилийн ог ухтаад байгууллагынхаа хүрээнд эцэг эхтэйгээ хамтран олон шинэлэг ажлуудыг хийж байна. Манай хамт олон сумынхаа 90 жилийн ог аймгийн эрүүл мэндийг дэмжигч байгууллага, шилдгийн шилдэг цэцэрлэг, аймгийн багшийн уржтар уралдаанд тэргүүн байр, аймгийн оны шилдэг ихтгэл шалгаруулах уралдаанд тэргүүн байр эзэлсэн зэрэг амжилттай ухтаж байна. Сургуулийн өмнөх насны хүүхдүүд сургуулийн өмнөх боловсролын үйл ажиллагааг боловсролын үйлчилгээ үзүүлж байна. За манай Сайнцагаан сумын 5-р цэцэрлэгийн гол онцлог нь бол засгийн газраас хэрэгжүүлж байгаа Зөв Монгол хүүхэд хөтөлбөрийн хүрээнд хүүхдийг ардын уламжлал, ёс заншил, өөртөө итгэлтэй, хамтарч амьдрах чадвартай ийм иргэн болж төлөвшүүлэхийн төлөө одоо ардын уламжлалт булан гараа ардын уламжлалт тоглоомоор хүүхдийг хөгжүүлэх зорилго тавин ажиллаж байна. Ардын ёс заншлын булан бид нар байгуулж ажилласнараа хүүхдүүдтэй бол ардын ёс заншлаас суралцуулах зорилготой бол энэ буланг бол зохион байгуулсан байгаа. За энэний үр дүнд бол хүүхдүүд маань ардын ёс заншлаас суралцахын зэрэгцээ мэдлэх, зочноо ухтаж авах үйл ажиллагаанд суралцдаг. Мөн ардын тоглоомуудаар бол бас хүүхдүүд маань яа тоглох вэ, хэрхэн тоглох вэ гэдгийг бол бас сурж авч байгаа их давуу талтай. За жишээлх юм бол чулуу таалцах, бөгцөг нислах, алаг мэлхий өөрч тоглох их зэрэг тоглоомуудыг бол бүлгийн бүх хүүхдүүд бол одоо тоглож чаддаг болсон. За үүнээс гадна бол бас Монгол үндэснийхээ хувцсаар бахархах үзлийг бол төлөвшүүлэн ингэж ажиллаж байна. За манай цэцэрлэг нь 1950 онд 1-р яаршил нэртэйгээр 6 багш ажилчтай одоо 25 хүүхдтэйгээр үйл ажиллагаа нээж эхэлсэн. За 1999 оноос цэцэрлэг болон өргөжсөн. За одоо бол цэцэрлэг 22 багш ажилчтай 5 бүлэг 160 гаруй сургуулийн өмнөх насны хүүхдийг хүлээн авч сургуулийн өмнөх боловсролын үйл ажиллагааг бол алгаж байна. Энэ Сайнцагаан сумынхаа 90 жилийн ой ухтаад манай байгууллага бол 2013 оноос бүтээлч ажлын бол төлөвлөгөө гаргаж за төлөвлөгөөгөө бол амжилттай хэрэгжүүлэн ажиллаа. За энэ надад бүтээлч ажилд бол хөрөнгө оруулалтын чанартай бөгөөд мөн бүтээн байгуулалтын ажлуудыг хийсэн байгаа. За үүнд 2013 онд боловсрол шинжилгээ ухааны яамны хөрөнгө оруулалтаар бол 50 сая төгрөгийн их сурыг бол хэрэгжүүлсэн. За ингээд Сайнцагаан сумын 90 жилийн ой ухтаад нийт одоо цэцэрлэгийн багш ажилчдад хүүхдүүдтэй, эцэгчүүдтэй за мөн одоо нутгийн олондоо 90 жилийн ойн баярыг ухтаж аз жаргал эрүүл хамгийн сайхан бүхнийг хүсэн өрөө бүгдээ одоо сайхан баярлаарай. Манай цэцэрлэг дэлхийн банкны санхүүжилтээр Канад модон технологиор баригдсан. Ингээ 2013 оны 12 сарын 22-нд үйл ажиллагаа эхэлсэн. Ингээ манай цэцэрлэг Сайнцагаан сумын 5-р багийн нийт 119 хүүхэд 4 бүлэгт сургуулийн өмнөх боловсрол эзэмшиж байна. Манай цэцэрлэг нийт 20 багш ажиллагчтайгаар үйл ажиллагаа явуулж байна. Ингээд манай цэцэрлэгийн ерөнхий гол онцлог нь бол сүүлийн үеийн стандартын дагуу баригдсан шинэ барилгатай мөн галтгой болон анги техник сүүлийн техник тоногт хөрөмжөөр бол бүрэн хангагдсан ийм цэцэрлэг байна.
Иргэдэн экологийн цэвэр бүтээгдэхүүнээр хангах, тэдний үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг сурталчлах, харилцан туршлага солиоцох, бүтээгдэхүүнээ зах зээлд гаргах үе таалгыг нээх олон зорилгыг хэрэгжүүлэхээр жил бүр Сайнцагаан түншлэл арга хэмжээг зохион байгуулдаг уламжлалтай боллоо. Сүүлийн 3 жил манай Сайнцагаан сум бол бие даасан ийм үзэсгэлэнтэй хөдөлгөөн гаргаж байгаа. Өнөөдөр энэ арга хэмжээнд 115 байгууллага аж ахуйн нэгж иргэд оролцож байна. За энэ жил цаг сайхан байсан учраас сүүн бүтээгдэхүүн, ногоо, бусад бүтээгдэхүүнүүд тавигдсан байна. Манай одоо Сайнцагаанчууд, мандалгаачууд энд бас нэлээд одоо идэвхтэй сайн оролцож байна. Иргэдийн маань одоо сэтгэлж бас өндөр байна. Үлсгэлэн худалдаагаар сүү цагаан идэ, төмс хүнсний ногоо, модон бүтээгдэхүүн, гурилан бүтээгдэхүүн, барилгын материал зэрэг олон төрлийн бүтээгдэхүүнийг иргэд өөрсдөө үйлдвэрлэн худалдан борлуулж, өрхийн орлогоо нэмэгдүүлэхийн зэрэгцээ аймгийн төвийн иргэдэд цэвэр хүнсээр үйлчилдэг олонний талархлыг хүлээсэн томоохон арга хэмжээнүүдийн нэг болсон юм. Ойдч эсвэрчнээр одоо 30 гаруй жил ойд эсвэрч хийсэн. Тэгээ одоо сүүлийн Гран При шинжилгээ болгосон зэрэг Монгол дэднээр одоо орчин үеийн одоо технологи дизайнер оруулж хийсэн. Ачаал ихтэй одоо тэмдэглэлт үйл явдлууд бол одоо би 10 ажилдаг. Түүний дундаа бол одоо 2 тийм одоо хөгжим бэрхшээлтэй хүн ажиллаж 10-аад гаруй хүний удаад ажил амьдралыг зохицуулж одоо тийм ажиллаж байна. Тэгээ цагаан аваа гэсэн оюутлын цэгтэй. Манайх бол одоо сумын шилдэг брэнд гэдэг юм нь болохоор ноолураар одоо Монгол үндэсний загварын хувцсуудыг өөрсдөө зургийг гаргаж хийснээр одоо сая өнөөдөр сумын шилдэг брэнд гэсэн өргөмжлийг авлаа. Сайнцагаан сумын хэсгийн төлөөлөгч цагдаагийн цэцлэгч энэ гамт би 2012 оны 7 дугаар сараас эхлэн ус сумын нутгийн дэвсгэртэй гэмтэрэгтэй тамирчид нийгмийн хэв журам хамгаалах, гэмтэрэгээс үржсэн сэргийлэх, тасан зогсоох, шийдвэрлэх үндсэн үүргийн хүрээнд ажлын үргээ явуулж байна. Хэсгийн төлөөлөгчийн ажлын байрны тодорхойл заасан ажлуудыг Монгол улсын хууль тогтоомжийг удирдлага болон цагдаагийн байгууллагын үйл ажиллагааны стандартыг баримтлан Сайнцагаан сумын цагдаагийн хэсгийн ажлыг нэг олон нийтийн байцаагчийн хамт албан ажиллаа явуулж байна. Амар тайван амьдралын төлөө хамтдаа. За манай компани 1995 онд байгуулагдсан. Одоо 19 дэх жилдээ сумынхаа 90 жилийн ойтой давхцаж байна. Тэгээ манай компани 8 үндсэн цэгтэй талх нарын бов, нандин бүтээгдэхүүн, сүү, хям, арх ундаа, чихэр, хөдөө аж ахуйн тасаг гэсэн ийм үндсэн цэгүүдээс бүрддэг. За нийт 40 гаруй хүн ажилладаг. За жилдээ 80 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. За манай компани бол жил тутам 2-оос доошгүй нэр төрлийн бүтээгдэхүүний технологиг шинээр нэвтрүүлдэг. Сумынхан 90 жилийн ойг огтод 2012 онд талх нарын боонхон цэхийг 135 м²/квадратаар өргөтгөж ажлын байрныхаа нөхцөл болцоог сайжруулж тоног төхөөрөмжих хүчин чадлыг 2 дахин нэмэгдүүлсэн. За сүүний цэхийг ажлын байрыг 25 м²/квадратаар өргөж сүүн хүзээж авах хүчин чадлаа 2 дахин нэмэгдүүлсэн. Эдгээр нөхцөл болцооны хувьд бол манайх аймгийнхаа сумын төвийн хэрэглэгчдийн талх нарын боовны хэрэглээг одоо 100% хангах. Аймгийн төв буюу Сайнцагаан сумыг тойрсон 10 гаруй нөхөр соршоол бүхий фермерүүдээс
сүү хүзэн авч боловсруулах ийм хүчин чадалтай болсон. За энэ амжилт бол энэ ажлын амжилт бол бидний одоо Сайнцагаан сумынхаа 90 жилийн ойд зориулсан бүтээн байгуулалтын томоохон ажлын нэг гэж бид дүгнэж байгаа. Дундговь аймгийн Сайнцагаан Мандалгуй сумдыг Монгол Улсын засгийн газрын шийдвэрээр нэгтгэснээр 1998 оны 8 дугаар сараас сумын эрүүл мэндийн салбарын байгууллагууд шинэ бүтэц зохион байгуулалтанд орж ажлын арга барил, эмчилгээний чанар, үйл ажиллагаанд амжилт олж өнөөдрийн байдлаар хөдөөгийн 353 мянган хавтгай дөрвөлжин км газар нутгийн 3686 хүн амд эмнэлгийн суурь туссан зөвлөлтийг үзүүлж байна. Манай Сайнцагаан сумын эрүүл мэндийн төвөнд хөдөөгийн 4 баг, төвийн 7 дугаар багийн нийт 5957 хүнд үйл ажиллагаа хүрч үйлчилж байна. Тэгээ манай эмнэлгийн болохоор нэг их хэмж 4 багынч, нэг статистикч багынч, 2 дархлаажуулалтын багынч, тэгээ совилогч, үйлчлэгч, нэгтлэн, жижүүр, жолооч гэх мэт ажилчтай 14 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Тэгээд
Манай эрүүл мэндийн төвөнд 2014 оныг их хүүхдийн эрүүл мэндийн дэмжигчил болгон ажиллаад үйл ажиллагаа явуулж эхлэв байна. Энэний хүрээнд болохоор нэраа хүүхдэд 7 хоног болгон иргэдэг жирэмснээ тогтмол хямж толгойж ажиллаж байна. Тэгээ ахмад насны хувьд болохоор сар болгон өндөр наснаа үзээд сувилж байна. Манай эрүүл мэндийн төвд бас чирэгжүүлэлтийн өрөө гэж байдаг. Тэрүүгээр илүүдэл жинтэй ч юм уу хөдөлгөөний хомсдолд орсон хүмүүс манд бас ирж хичээлж үйлчлүүлж байна. Тэгээ манай эмнэлэг нь хөдөөгийн дөрвөн багийн алсын дуудлаганд явж үйлчлдэг байгаа. Сайнцагаан сумын ахмадын хорон дараагаар наран сосрогоо ажилладаг. Төр захиргааны ажилд олон жил ажилласан туршлагатай, зүтгэлтэй энэ хүний удирдсан ахмадын хороо 11 тэргүүлэгч 9 багийн ахмадын зөвлөлтөөр үйл ажиллагаагаа явуулж сүүлийн 5 жил дараалан аймгийнхан хэмжээний ахмадын байгууллагуудыг манлайлан тэргүүн байранд шалгарлаа. За Сайнцагаан сумын ахмадын хороо 9 багийн ахмадын зөвлөл. За сумын ахмадын хорооны тэргүүлэгч 12 хүний бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байд юм аа. За ахмадын хорооны гол зорилго бол төр засгаас ахмад наснуудын талаар гаргасан хууль тогтоомжууд, хүн амын насжилтын стратеги, за мөн тус аймгийн 2013 онд болсон 3 үеийн алтан хэлхээ чуулганы шийдвэрийг хэрэгжүүлж ахмад наснуудад эрүүл хөгжил хөдөлгөөнтэй байлгах энэ үйл ажиллагаанд хамруулах ийм гол зорилт чиглэлийг бол нэгдүгээр тавьж байна. Манай ахмадын хорооны гол чиглэл бол ахмад наснуудаа хөдөлгөөний хомсдлоос эргүүлж эмгүйгээр эрүүл аж төрөх асуудал бол гол анхаарлаа төвлөрүүлж явуулж байгаа. За энэ үндсэн дээр бол 7 хоногийн 3 дахь өдөр болгон эрүүл мэндийн сургалт явагддаг. За сард явагдах ажлаа бол багийн ахмадын зөвлөлд хариуцаж сараар хариуцаж явуулдаг бөгөөд энэ ажлыг бол тусгай төлөвлөгөөгөөр зохион байгуулж сарын эцэст бол хийсэн ажлаа тайлгнаж ингэж олон түмэндээ төлөвлөж цаашдаа дараагийн багууд нь бол улам төрөвчийн зохион байгуулсан багаас бас туршлага авч цаашд нь сайн үргэлжлүүлж улам чанаржуулж явуулах ийм зорилготойгоор явуулж байгаа нь бас үр дүнгээ өгсөн ажил болж байгаа. Сумын ахмадын хороог сумын засаг даргын тамгын газраас үйл ажиллагааг нь тогтмол дэмжин ажилладаг юм. Ахмадын хорооны дэргэдэх бидний жавха хамтлаг 2005 оноос байгуулагдсан аймгийнхан бүх сумдад уралгаар үйлчлэх ажлыг зохион байгууллаа. Харин газраас бишрэн тэмүүдсээ хайрхан хонгор твшин уудсны хар багасаа ундадан өссөн хатан болог аршаан өссөн Шинчиллийн засгийн газраас хэрэгжүүлж байгаа орон нутгийн хөгжлийг дэмжих сангийн хөрөнгөөр орон нутгийн хөгжүүлэхэд хүчин зүтгэл гаргаж байгаа нутгийн томоохон бизнес эрхлэгчид тус суманд 37 ажил хэрэгжүүлээд байна. Сумынхан өнгө үзэмж тогтцолтыг сайжруулахаар хийсэн ажлуудыг иргэд талархан хүлээж аваад байна. Тухайлбал мандалговь 50 цэцэрлэг түрээлэн, өвсдөжээлийн агуулга, гэрэлтүүлгийн машин, цэцэрлэгийн хүүхдийн тоглоомын талбайнууд, цахилгааны дэд өртөө, багийн хаягжилт гэрэлтүүлгийн ажлууд хийгдлээ.
ертөнцийн хувирж өөрчлөгдөшгүй мөнхийн зам болоо илчгэрлийн гайхамшиг болсон нар мандаж гараад огшиж жаргадаг билээ. Тэр л зам ясаар өлгийтэй бяцхан хүүхдийн анхны инээмсэглэл шиг үүрийн шаргалгыг манхан сайхойд тал шигэн уутам говь шигэн халуун дулаан сэтгэлтэй хөдөлмөрч төмний өлгийн нутагт алтан шаргал наран ижи нэгэн шинэ өдрийг өрн дуудснаар Сайнцагаанчууд туулж өнгөрүүлсэн амьдрал тэмцлийнхэн 90 жилийн бурал түүхийг баримтаглаж 91 дэх жилийнхэн шинэ хуудсыг эхлэн үзэглэхээр тосон гутлаа. Амьдарч, тэмцэж, хөдөлмөрлөж бүтээж ирсэн өвөг дээдэс өмнөх үеийнхэн түүхийг залган авч бүр хойчтон хөгжин дэвжсэн их нутгаан өртөөлөн хүргэх их аяны харгуй үргэлжилж байна. Тийм ээ. Та бидний үдэж туулж баримтгалсан энэ 90 жилийн түүхийг бидний хойч үе бүрийн үрс маань бахархал дүүрэн үргэлжлүүлэн bijих болно.